дөрвөн асуулт. Би тэдний хэн хамгийн хөөрхөн бэ? Биш ээ. Би. За, би тэдний хэн хамгийн ухаалаг вэ? За, би тэдний хэн хамгийн цэрэн муутай вэ? За, би тэдний хэн илүү их идэх дуртай вэ? За, би тэдний хэн хамгийн унтамхай вэ? За, би тэдний хэн хамгийн арьсандаа анхаардаг вэ? За, би тэдний хэн хоёр амьтан тижээдэг вэ? Хоёр. За. Би тэдний хэн хамгийн том нь вэ? За, би тэдний хэн ангийнхаа охтуудаас хамгийн өндөр нь вэ? За. Хэн хамгийн өндөр вэ? Хэн хамгийн галзуу вэ? Аа, хэн хамгийн ууртай вэ? За би за. За, одоо чи нэг асуулт хэлтээ. 14. Юу? За. За, хэн хамгийн тэнэг вэ? За за би за өөр хэл. За. Хэн жүр жимсэнд хамгийн их дуртай вэ? За, хэн алинд хамгийн их дуртай вэ? Дургуунууд нь зүгээр ингээд гараа өрөхгүй, би дуртай биш, би алимын дургу. За. За, би тэдний хэн гүзээлцэн дуртай вэ? За, би тэдний хэн банан дуртай вэ? За, бид нарын хэн хоол идэх дургу вэ? Бас энэ хоёр. Энэ хоёр хоол идэх дургу. Би ганцаараа хоол идэх дуртай. Хашгүй. За за хэлээ. За, би тэдний хэн хамгийн цэвэрхэн хувцасладаг вэ? За, би тэдний хэн хамгийн Хөөрхөн бэ гэх юм уу? хөөрхөн бэ хэлсэн шүү дээ. За. Би тэдний хэн хамгийн урт төстэй вэ? Нэг штэ иш аргач чи. Иш. Нэ зүгээр шүү дээ, өөр хариулт шүү. За, би тэдний хэн хамгийн хүүхд чиг зан гаргаж хүүхд чиг хүүхэлтэй үздэг вэ? Би хороор үздэг, ами там үздэг, зузаг нэд үздэг. Тэгээд аа юу лээ? Ямар ч ер нь хүүхдийн гэсэн бүх хүүхэлдэг үздэг. Аа, ноён үздэг. Хороор үздэг, ами там үздэг, Хинийхээ? зузаг нэд үздэг. За, тийм ээ би болчих.